За одоо бидний санал хураах гэж байгаа ажлын хэсгээс оруулж ирсэн санлын томьёолын 5-т хуулийн төслийн 5.1.3 дахь заалтыг өөрчлөх санал хураах гэж байна. За энэ хураах гэж байгаа саналаас би 5.1.3-т бөгөөд банк ашиг олох зорилгоор арилжаа хийхийг хориглоно гэдэг ийм заалтыг тодруулсан байх гэдэг юм л да. Тэгэхээр банк ч угаасаа ашигын төлөө байгуулга. Тэгэхээр банк ашиг олох зорилгоор энэ валютын арилжаа хийхийг хориглоно гэдэг чинь банк ерөөсөө валют зарахгүй авахгүй гэсэн үг. Энэ бол гарахаар. Тэгэхээр яах вүлээ? Валютын арилжаа огт хийхгүй болох гэж байгаа юм уу? Банкуд. Хэрвээ энэ банкуд валютын арилжаа хийвэл тэгэл энэ заалтыг хориглосон заалтыг зөрчүүл ямар хариуцлага хүлээх вэ? Банкыг татан буулгах юм уу? Торгох юм уу? Даргын шоронд хийх юм уу захирлээ? Ямар хувь зүйн хариуцлага яригдах юм бэ гэдэг ийм асуулт байна. За хин хариулах. За болон тавьчих. Ажлын хэсгийн санлын томьёолоос асуулаа. За энэ анх өргөн баригдахтаа бүр энэ банк ашиг олох зорилгоор арилжаа хийхийг хориглох гэдэг үгүй байгаагүй юм аа. Бид нэр зүгээр юу гэж үтсэн бэ гэхээр за нэгдүгээр энэ бол 3-2-1-д заас бараа бүтээгдэхүүн гэхээр энэ бол зөвхөн хөнгөлттэй нөхцлөөр нефт оо нефтийн бүтээгдэхүүн оруулж ирэхэд сангуучтай репо арилжааны нөхцлөөр бид нар нэгдүгээр Монгол банк банкнтд олгоно зөвхөн одоо ийм газрын төсний бүтээгдэхүүний хувьд за энэ нь репо нөхцөл нь бодлогын хүү дээрээс 0.5% за тэг банк нэг 3% нэмээд ерөнхийдөө бол хөнгөлттэй нөхцлөөр олгоно гэсэн бид нар хөнгөлттэй нөхцлөөр ингээ олгоо дахиад дээрээс нь ханшин зөрүүн дээр нь ахаад үүсмэл хэрэгсэл ашиглаад ханшийн зөрүүг нь тогтворжуулж хахад банк тэрүүнийг цааш нь одоо зах зээлийн аншаарч үүдэг юм уу өөр бараа бүтээгдэхүүнд зориулаад үүдэг юм уу өөр аж ахуй нэгжиж дундаас нь бидний хөнгөлттэй олгож байгаа энэ одоо ханштай зээлийг өөр тийш нь захиран зарцуулт дундаас нь арилжааны одоо ашиг олохгүй гэсэн. За энэ нь бол ерөнхийдөө шууд одоо нефт импортлогч компани хүсэлтээр бид нэр энэ компаниас энэ данс руу та бүхэн шилжүүлэг хийгээд өгөөчгээр банкараа дамжуулаад хөнгөлттэй нөхцлөөр цаашаа ерөнхийдөө гарах хэвээр. Тэр дундаас нь ямар нэгэн байдлаар бидний засгийн газраас үн докторжуулах гэж энэ оруулж байгаа нөхцөлийг нөхцөлтэй зээлийг дунд нь арилжаа хийж ашиг олж болохгүй ч зөвхөн энэ бүтээгдэхүүн дээр зориулж ийм хөнгөлттэй зээлээс. А тэрнээс ш бусад одоо тэр валютын ханшийн арилжаагаа бол хийх үл нэлттэй шүү дээ. За хариулт хангалттай. Санкцтай холбоотой лавга ерөнхийлөгч яриулах уу? Банкудтай угаасаа гэрээ хийж байгаач тав хүн ч тий. За 3 номер. 2 минут. За ихэр гişүний асуултанд нэмж тодруулъя. Тэг яг өнөөдөр ингээд хэдийгээр нефт импортлогч нар 45 хоногийн нөөцтэй байгаа ч гэсэн одоо энэ олон улсад үүсэж байгаа нөхцөл байдлаас болоод нефт импортлогчдын үн цаашаа өсөх. За эсвэл одоо олон улсын хориг зээлээс болоод дахиад гацалт ч юм уу хомсол үүсэх энэ эрсдлээс нь сэргийлээд 7 сарын нэг хүртэл нөөц бүрдүүлэх гэж байгаа юм. Тэгэхээр нийтдээ бол одоо ингээд дахиад 45 хоногийн нөөцрөө дахиад нэмж 45 хоногийн нөөц бүрдүүлэх юм бол тодорхой их үсрэг хэрэгтэй. За тэгээд мэдээж нэг дор бүгдийн бөөнөр нахгүй юм чинь энэ 3 сарын хугацаанд ханшийн тогтвортой байх үднээс энэ forward swap хилцлийг хийх боломжтой аж ахуй нэгжүүд нь банктайгаа. За тэгээд тэр ханш нэг тогтвортой ханш тогтчих юм бол энэ дээр банкуч гэсэн Монгол банктай хийх боломжтой. Тэгэхээр энэ дээр нь ийм яг л энэ зорилгоос нь өөр зорилгоор ашиг арбитраж хийх боломжийг хийж болохгүй шүү л гэж ингэж өөрчлөгдсөн ийм заалт гэж харж байгаа юм. Тэр санкс талаас нь асуусан шүү дээ. Тэрийг зөрчүүл яадаг юм бэ гэж тэрийг хариултаа. Тийм тэгэхээр ерөнхийдөө бид хэд бол угаасаа Монгол банк өөрөө одоо энэ журмыг зөрчсөн бол Монгол банкны хэн шалгалтын хэмжээндээ бол тодорхой арга хэмжээ авах явах боломжтой. Дараанд валют нийлүүлэхгүй ч гэдэг юм уу чинээ олон юунд байгаа вэ сте тий. За инкорекш хариулт хангалттай юу? За инкорекш тодруулъя. 1 минут. За хариултыг бол ойлгочлоо. Зүгээр хувь зүйн техникийн хувьд хэрэг тгүүл сая булгантай гишүүн Монгол банкны ерөнхийлөгч нарын хариулсан яг тэгж ойлгох хуцаар санлын томьёолын найруулмаар юм байна. Тэгэхгүй бол яг энэ найруулгаар банк ерөөс валютын арилжаа хийх болохгүй юм шиг уншигдаад байна. Уншигдаад байна. Тийм учраас яг ийм тодтоход яг энэ их үсүрийн дээр нь бол
арилжаа хийж болохгүй гэдгийг тодтгож найруулахгүй бол тэгж уншигтаад байх шүү гэдгийг хэлье. За, ажлын хэсэг тэрийг засна үз тээ. Гишүүний асуулт юуг сандлыг тусгараа. За, Ганнибал гишүүн.